гарцаг Батөрших таймгийн чин Ламхөө, улсын гарцаг Уланбаяр таймгийн чин Мандахан, улсын гарцаг Батбол таймгийн чин Өлзий сайхан, улсын гарцаг Ваасанхүү таймгийн чин Сумьяват, улсын гарцаг Алтан гэрэл таймгийн чин Батэрдэн, улсын гарцаг Од гэрэл таймгийн чин Алтан гэрэлэм, улсын гарцаг Батэлзий таймгийн чин Бямудэнд, улсын гарцаг Гандулга таймгийн чин Баяр Магнаа, улсын гарцаг Батэрдэн таймгийн чин Цогтбаатар тусдуусан алтаарсан байна гараараа. Өнөөдрийн барилдаанд улсын Эрхэм хүндэт үзэгчтэй Ардчилсан намын байгуулагчны 27 жилийн он зориулсан улс аймгийн алдар султаачид 224 бөхийн барилдааныг ТV телевизийн уран бүтээлчид Монгол бүхийн өргөнөөс их оронд яар шууд дамжуул өргөх бэлэн боллоо. Ардчилсан намын байгуулагчны 27 жилийн он зориулсан үжид бүхийн барилдааны нэгийн даваа хэлж байна. Зүүнлийн тэргүү магнад Монгол улсын авраг Мөнхбат, баруунлийн тэргүү магнад Монгол улсын арсан бүрийн бүрэн төгснөр зүүн баруунлийн мандайлан гарч ирлээ. За зүүнний дагуур магнад улсын арсан Батсуур, баруунний дагуур магнад улсын арсан Бүрэг, улсын арсан Мөнхбат, улсын арсан Оюун бол улсын арсан Бүрэг тэргүүтэй авраг арслан гол барилдааны холборт гарч ирлээ. За өнөөдрийн барилдаанд бол сумын золтой бөгчүүд багтсангүй нэгийн даваанд улсын авраг Мөнхбат аймгийн чин Эрдэнэбаатар нь таарсан байна. За өнөөдрийн барилдаанд Хөвсгөл аймгийн шинэ дэрс Мариад Монгол улсын ирсэн Хадбаатарын Мөнхбаатар барилдаар үргэлжлэн ирсэн байна. За өнгөрсөн жилийн наадмаас хойш Монгол хөргөнд улсын аймгийн алдар султай бөгчүүдийн барилдаанд оролцоогүй. Бэлтгэл сургуультаа бас нэлээд сайн чамбайруулаад өнөөдрийн барилдаанд барилдаж байгаа бах. Улсын ирсэн бүрэндэг сөврөн аймгийн яриад их Монголын өчтөн бүхийн дэвжээний бүх аймгийн чин Батамгаатай нь улаарсан барилдаар орж эхэллээ. Улсын авраг Мөнхбат аймгийн чин Эрдэнэбаатартай бүхэн барилдааны нэгийн даваанд нь таарсан баруун гар сэнжигний барьсан төрлөөтэй. За мандайлж байгаа авраг арслан гуудтай бол шуудалуудаа аймгийн чин гууд харж байгаа өнөөдрийн барилдаанд бол сумын золтой нэгч бүх оролцсонгүй. Өнөөдрийн барилдаан бол ирнэ хэхэн чансаатай бас үзүүжтэй сонирхолтой сайхан барилдаан болох нь тодорхой байна. Улсын 5 арслан барилдаж байна. Улсын арслан Мөнхбаатар, улсын арслан Оюун болдоо, улсын арслан Борөндөгс, улсын арслан Батсуур, Бүрэг довг нарын 5 арслан барилдаж байна. За аврагуудаас бол авраг Мөнхбат барилдаж байгаа. Улсын авраг Мөнхбат аймгийн чин Эрдэнэбаатар 2-ын барилдаан сэнжигний барьсан дөрсөн улсын арсан Борөндөгс аймгийн чин Батамгаа 2-ын барилдаан барьсан дрэгүү жобно. Улсын арсан Батсуур бүхэн барилдааны нэгийн даваанд дархан аймгийн бөхүүлэх дэвжээний бүх аймгийн чин данзан жамцтай нь таарсан сэрүү барьснаас зүүндэлдэн хавираад бүхэн гүцээлээ. Овс аймгийн баруун төрөнс Мариад хэдийн цэргийн 311 дугаар анги бүхийн овс нургалын бүх улсын авраг Сүхбаатарын Мөнхбат авч аймгийн чин Эрдэнэбаатар төгшрөөдлөө. Улсын ярцаг Маасанхүү хэдийн цэргийн 286 дугаар анги лимитэд моторс компани бүх улсын ярцаг Маасанхүүтэй нь таарсан за зүүндэлдэн сугдаж мушгаад бүхийн гүцээлээ. Алдрын дамир спортын ороо бүхийн овс нургалын бүх улсын арсан бүрийн бүрэн төгс тавж аймгийн чин Батамгаа төгшрөөдлөө. Мандайлж байгаа авраг арслан гуудэр нь хүчрээвчүүдэн тун төвгүүхэн давцгаалаа. Улсын зан сорон замболдо Солинг аймгийн Мандалсан Мариад 5 хаан бүхийн дэвжээний бүх аймгийн чин Эрдэнэбаатар нь таарсан 2 бүхийн барилдаан барьсан дрэгүү жамна. Улсын ярцаг Уланбаяр Төв аймгийн Эрдэнэсан Мариад Дүнжин гарав дэвжээний бүх аймгийн чин Идрийн Мандахтай нь таарчээ. Улсын ирсэн Оюун бол бүхэн барилдааны нэгийн даваанд Булган аймгийн 3 болгосон Мариад Булган ангай дэвжээний бүх аймгийн чин Сандаг дөржтэй нь таарсан 2 бүхэн барилдаан зэрэг үзүүлгөө барьцаад авлаа. Савар холдон суулаад туутлаа улсын ярцаг Уланбаяр бар холдон гараа холбож авч амжсангүйтэй сая. Төв аймгийн Эрдэнэсан Мариад бүх аймгийн чин Идрийн Мандахтай нь таарсан үжүүлэн барилдаж байгаа. Монгол бүхэн өргөнд болж байгаа улсын аймгийн алдар султай бөгчүүдийн барилдаан дээр нь алгасалгүй барилдадаг бүх улсын ярцаг Уланбаяр олон жилчтэй сайн барилдаж байгаа бөгтөө. Улсын ирсэн Бүрэг довг бүхэн барилдааны нэгийн даваанд Овд аймгийн Жандамс Мариад Ховд бүхэн дэвжээний аймгийн чин Бүрэг баяртай нь таарсан 2 бүхэн барилдаан тодорхой барьсан дрэгүү жамна. За талд нь улсын ярцаг Уланбаяр аймгийн чин Мандахтай хүчзэн барилдаж байгаа. Улсын ирсэн Батсуур архан аймгийн бөхүүлэх дэвжээний аймгийн чин Данзан жамц 2-ын барилдаан
барилдааны цаар за баруун давгаас ингэж сэрч чугаад нэг 10 талд авирчих үед сэнжигний барьсан дөрсөн. Улсын зам баруун сайхан Солин аймгийн Мандалсан бөх аймгийн чин лав өсөрөнтэй онолтой арсан хоёр бүхэн барилдааны барьсан дөрөөгөө жобно. Ховд аймгийн Жандмас Мариата хэдийн цэргийн техник зүүн нэгдүгээр анги нүү баригрэс компани улсын зам баруун сайхан давж аймгийн чин лав өсрөн өвдөг широодлоо. Цаан баян аймгийн баян бодогс мөрөд улсын ярцаг Батуултын барилд элиг үсний барьсан дөржтэй маран гарлаар элиг үстэй бариад авсан. Улсын расан баруун давг аймгийн чин бүрэг баяр хоёрын барилд санжигний барьсан дөрсөн барилдаан үргэлжилсээр улсын ярцгаан додог зүүн талдан давхан сугдаа бариад авлаа. Улсын ярцаг маасан хөө аймгийн чин сумьяабат хоёрын барилдаан за баруун хонгон суугаад туудлаа улсын ярцаг маасан хөө. За баруун талдан дахимтлаа. Овс аймгийн дэс мөрөс үлдвэн дэбэр спорт ёро. Корея оптик Монголия компани улсын ярцаг дөрөгийн маасан хөө давж аймгийн чин сумьяабат төвдөг широодлоо. Улсын расан мөнгө батар бүхэн барилдааны нэгийн даван дунд аймгийн цагаан дэлгэрс мөрөд аймгийн чин мөнгө тулгтай онолтой арас хоёр бүхэн барилдаан барьсуулаасалсаар лэмнэ. Улсын зан сорон зам бол аймгийн чин эрдэнэ мантай үжүүлсэн барьж байгаа бүрүүд гарын таллаа. Эдэг үсний өрсөн сэрчтэн гарын таллаа дэвдгүүллээ. Аран аймгийн болгонс мөрөд талдар спорт ёро бүхүдэгт дэвж алтан дөрөнд Монгол компани бөх улсын расан гэрэнсэн бэмбэн бүрүүд давж аймгийн чин бүрэг баяр өвдөг широодлоо. Өнөөдрийн барилдаан бол ихэхэн чансаатай барилдаан болж байна. Улсын ярцаг отгөрлөлийн даванд аймгийн чин бологийн алтан гэрэлтэй онолтой арсан хоёр бүхэн барилдаан барьсуулаасалсаар лэмнэ. Улсын ярцаг батарш аймгийн чин хамхуу хоёрын барилдаан барьсан дөрөөгөө лэмнэ. Санчирзан харцагдаж мушгад зүүн талдаа мушгад бүхэн гүйцээлээ. Өврөн аймгийн хар орон сүмэрэд хэдийн цэргийн техник 146 дугаар анги Апо компани өөх Монгол улсын зан Төмөрбаатарын санчир давлаа. Савхан аймгийн досон зөнгөлсөн бөх аймгийн чин баяр төвдөг широодлоо. Ан аймгийн чин Зогтбаатар аймгийн улсын ярцаг Батэрд хоёрын барилдаан барьсуулаасалсаар дэвнэ. Улсын расан мөнгө батар аймгийн чин мөнгө толгой хоёрын барилдаан баруун талаараа дөрвөн толгой барьцаад авлаа. Улсын ярцаг Улаанбаяр аймгийн чин манд хоёрын барилдаан барьсан дөрөөгөө явган улсын ярцаг Батулцын бөгийн барилдааны нэгийн даванд аймгийн чин бямд зөнөттэй онолтаарсан. Улсын расан оюун болд аймгийн чин сандаг дөрж хоёрын барилдаан барьсан дөрөөгөө явна. Аймгийн чин сандаг дөрж аймгийн ярцаг даваа дөржийн дөрсөндөө улсын гарт дөржсөн бөгийн одоо их чиг нөхөө аймгийн ярцагда бүрвживийн даваа дөрж аймгийн чин бүрвживийн сандаг дөрж гэж төрсөн ахт хоёр бокс үйл үед баригдаж байгаа. Улсын ярцаг отгөрөл аймгийн чин зогтов алтан гэрэл хоёрын барилдаан барьсан дөрөөгөө жамна. Улсын ярцаг отгөрөл зүүн талдаа согдож ирж явхад туудлаа. Улсын расан оюун болдын даванд аймгийн чин сандаг дөрж тоонолтаарс хоёр бүхэн барилдаан барьсан дөрөөгөө жамна. Улсын ярцаг Батуултын барилд элиг үлсний барьсан дөржтэй Батуул тарцаг ингэж угаадын цайл баруун сугундын сэжээ тонгод очихж магадгүй тэ Хөвсгөл аймгийн их улсын мөрөд дэлгэр мөрөн группийн бүх аймгийн чин үлцийн сайхантай үжүүлсэн барилдаж байгаа юм байна. Хоёр бүхэн барилд элиг үлсний барьсан дөрсөн улсын зан сорон зам бол аймгийн чин эрдэнэ мөн хоёрын барилдан гарын талд очихж магадгүй барьсан дөрсөндөө таллаа. Тахинтлаа. За дэнжигэн жирэл тогтлоо одоо. Улсын расан Батсуур аймгийн чин данзан жам хоёрын барилдаан барьсан дөрөөгөө жамна.
Өврөнгө аймгийн уян гос Мариат зэвсэг төчний дэг 17 дугаарын гантар хавсган бааны холсын ярц урд очрын ган тодогдавлаа. Бодлого аймгийн Монгол улсын Мариат бөхийн жуудаа барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын өсгөдөр орнын дэлгэрэх начин инк бат давлаа. Өвсгөл аймгийн шинэдэрс Мариат энержи ресурсган бааны холсын ирсэн мөнгө батар аймгийн ч мөнгө тулгаар нэг давлаа. Улсын ярцаг батэрдэн бөхийн барилдааны нэгийн довон дархан аймгийн жил улсын бүх аймгийн чин зогт батартай нолтаарсан хоёр бүхийн барилдааны сэнжигний университет барилдаан үргэлжилсээр явна. За улсын ярцаг бат бол гарын нургуулсан барьсан сурд дуурайны хөндөрч үйлгээд дуудлаа. Аймгийн чин улсын сайхантай барилдаж байгаа. Улсын сайхан ч дээшэн том цолтой бөхчүүдтэй бас их халгаатай одоо барилдадаг ийм аймгийн чин. За бас дан аймгийн чингуудын барилдаанд бас дээгүүр барилдаж хулуукаар бас доогуур домонд унаад байдаг. Талбай том бөхчүүдтэй бас их сайн барилдадаг тийм бас барилдааны онцлогтой бас бөхчүүд бас байдаг. Хэнт аймгийн өмнө дэлгэрсэн Мариат бүх Монгол улсын ирсэн инх төгсийн оюун болдоо. Булган аймгийн 3 болог сумын бүх аймгийн чин сандаг өдөрт орныг даваад өгтөөрлөө. Улсын ярцаг улам баярын барилдаан барьсан дээгүү жаван төв аймгийн эрдэнэ занц Мариат дүнжин гарав дэвжээний бүх аймгийн чин мандахтай хүчүүн барилдаж байгаа. Савхан аймгийн Нөмрөгс Мариат хэдийн зэргийн тэг 277 дугаар ангийн бүх улсын ярцаг батэрдэн аймгийн чин цогтбаатар арнаг давлаа. Ардчилсан нам байгуулагчны 27 жилийн өдрөлсөн улс аймгийн алдар цолтой авч түүхийн барилдааны нэгийн даваа үргэлжилж байна. Улсын ирсэн Батсуур аймгийн чин данзан жам соёрын барилдаан барьцаадарлаа. За зүүн талд Монголоо дарагшаан дэрлээ. Өвсгөл аймгийн цагаан өрөөсөн арай төвсгөлийн өвчтөн бүхийн дэвжээний бүх улсын чин Амрын Батмонк аймгийн чин Содхүүгээр нэг давлаа. Улсын ирсэн Батсуур аймгийн чин данзан жам соёрын барилдааны үлсний барилцтай барилдаан үргэлжилсээр явна. Улсын ярцаг Бат улсын аймгийн чин Бямдан хоёрын барилдаан баруун талаар зулгаа барилцаад давлаа. За Бямдан тий хувьд тун их барилдаан ч улсын алдар цолтой бөхчүүдтэй бас сайн барилдадаг аймгийн чин да. Улсын ярцаг Бат улсын тонолтаарсан баруун талаар зулгаа шүүдгний барилсан дүрсэн. Улсын чин Батам сүрэн бүхэн барилдааны нэгийн довон Өмнөг аймгийн Баян-далай эсэм Мариат ачны дэвчээний бүх аймгийн чин төгсдөлгөн тонолтаарс хоёр бүхэн барилдааны үлсний барилсан дүрсэн. Ховд аймгийн зэрэгсэн Мариат зэвсэгчний 350 дугаар ангийн бүх улсын ярцаг баяр хүүгийн Батулцын аймгийн чин Бямдан дээр давлаа. Улсын чин Батчалуун Дундуу аймгийн Дэрэн сумын бүх аймгийн чин Дачтан довтон олтаарс хоёр бүхэн барилдаан барьсан дээгүү жимэн. Улсын ярцаг Батөршхийн барилдаан барьцаадарлаа. Улс аймгийн Овл сумын бүх аймгийн чин Лам хүүтэй өжүүлсэн барилдаж байгаа. Говьлтай аймгийн зогцсон Мариат хэдийн зэргийн техник 149 дуурын Геомон далган бааны бүх Монгол улсын өсгөдөр начин царин догтохтой болж Дорнов аймгийн бүх аймгийн чин Батэрдэн нүдэг ширөөдлөө.
Улсын арцаг улаан баяр аймгийн эчин мандах хоёрын барилдаан бол ер нь гарсан цагаас хойш барьсан дүрсэнгүйтэй хэнхэнийн чусныг барьсан дүрх шамдахгүй л баг шиг байна. Улсын эчин Батчулуун аймгийн эчин Даштондов хоёрын барилдаан барьсан дөрэгүү явна. Даштондов 100 гаралаар лиг үстэй бариад авлаа. Улсын арцаг Батаршхо Увс аймгийн Ховдсон Ариата бөхийн Увс нургалын бүх аймгийн эчин тамгуутай онол таарсан. За 100 секундын сэжээд бөхийн гүцээлээ. Ардан гарч алдангуудаа эргээ 100 секундын сэжээд авлаа. Сэлэнг аймгийн Жовлонсон Ариат Зэвсэгчний 337 дугаарыг хорны адган бааны өөх Улсын арцаг Батчрын од гэрэл давж аймгийн эчин алтан гэрэл авдаг широдлоо. За өргөж 100 өвдгөр хавирлаа давлаа. Барилдааны явцад ууралсан сүүний барьсан дүрэ тэндээс өргөж 100 өвдгөр хавираа давлаа. Увс аймгийн Ховдсон Ариат Сүхбаатар аймгийн онцгой байдлын газар Химон констракшн компани Тэс сургууль компани Улсын ирсэн Батсуур давж аймгийн эчин данзан жамц өвдөг широдлоо. Улсын арцаг Баттбол аймгийн эчин Улсын сайхан хоёрын барилдаан барьсуур давилцаад байгаа. Ана талдан Улсын эчин цог хоёр бүхийн барилдааны нэгийн давн аймгийн эчин Улсын сайхан ях аймгийн эчин Ширнэнтэй онолтаарс хоёр бүхийн барилдаан барьсан дөрэгүү явна. Улсын эчин Амар сайхан Хөвсгөл аймгийн Бүрэндэг тусам Мариадуг аймгийн эчин Энгтөрийн Баасан жавтай онолтой арчаа. Хөвсгөл аймгийн их улсын Мариа дэлгэр мөрөн группийн бүх аймгийн эчин Энхмэндийн Улсын сайхан Улсын арцаг Батболд орног давлаа. Булган аймгийн группын бодогсон Мариа далдрын спортын орооны бүх Монгол улсын өсгөдөр начин Иштэржийн Яндон самбуу давлаа. Улсын эчин Баян Монкэн даванд аймгийн эчин Баттарчтай онол таарсан барьсуулаа салдаад явна. Улсын эчин нулг бүхийн барилдааны нэгийн даванд аймгийн эчин Баасан жавтай онолтаарс хоёр бүхийн барилдаан аган толгон начин аймгийн эчин Батуйгтай онолтаарс энэ байна. Сэлэнг аймгийн Мандалсмын бүх аймгийн эчин Батуйгтай. Улсын эчин цог хоёр бүхийн барилдааны нэгийн даванд аймгийн эчин Ширнэнтэй онолтой арсан үжүүлсэн барилдаж байна. Улсын арцаг алтан гэрлийн барилдаан баруун талаар онцлогоо барьцаад авч аймгийн эчин Бат Эрдэнэтэй үжүүлсэн барилдаж байгаа. За сугдаж араар нашаад мордсон давлаа. Тун урттай гоё мордлоо доо сугдсан барьцанаас чэйжин сөхөж гоод бараа өдгөр нараар нь сууж гоод араар нашаад мордчихж байна. Ховд аймгийн Мянгалсан Мариадуг Улсын арцаг алтан гэрэл давж аймгийн эчин Бат Эрдэнэ өдгөшрөдлөө. Сэлэнг аймгийн Мандалсан Мариа далдрын спортын ороо ноён группийн бүх улсын эчин Баян Монк даваад өгдөрч байна.
Улсын эчин матамсрын даванд аймгийн эчин төгсдөлгөөн тоонол таарсан дэлгэсний 100 гаруй тол баярлалтай. Хожуулсан барилдаж байна. Улсын эчин цаг хоёр аймгийн эчин ширнэн хоёрын барилдаан дөрвөлн зулгоо барьцаа давлаа. Ховд аймгийн чандамс мөрөд орхон аймгийн ангар бөхийн дэвжээниймэг улсын зам бямбадорчийг улсын эчин заяа мандах аймгийн эчин бэлэг жаргалаар давлаа. Аймгийн эчин дой дөржөр давж байна. Улсын эчин тогтох хоёр аймгийн эчин ингэсэр бол хоёрын барилд элийг үлсний барьсан дөрөсөн баруун талдан хавирсан хавиран дээр нь зорж дахимдаад дуудлаа. Тогтох хоёр начин жихэл мэдрэмжтэй барилддаг начинда. Улсын эчин тогтолдорж аймгийн эчин Баатар бол хоёрын барилдаан зүүн талаар нь золгоо барьцаад авчээ. Савар улын чавсанда бүрэн Баатар начин цацлаа. Тэржигтэн сэжээ түрээд арчиж байна. Сэлэн аймгийн баруун бүрэнс мөрөд хил хамгаалах ерөнхий газрын хилчмийн нэмэр спорт орооны бүх Монгол улсын өсгөдөр нүчин бүрэн Баатар давлаа. Савхан аймгийн досон цэнгэлс мөрөд Монгол улсын ярцаг улан баяр давж аймгийн эчин мандах өвдөг широдлаа. Баруун талдан хавираа давлаа. Улсын эчин дашаас Завхан аймгийн досон цэнгэлсэн Мариат зэвсгчийн 350 дугаар ангийн бүх аймгийн эчин Чөөжин сөрөнгийн мөнгө тогтохтой оноолтаарс хоёр үхэн барилдаан барьсан дэрээгүй явна. Улсын эчин Жагнаадаржийн ганцэрэг аймгийн эчин Очбот хоёрын барилдаан барьсуулаасалдаад явна. Ховд аймгийн Алтай сумын бүх аймгийн эчин Очбот ягаан зодог зэнгэр шуудагтай барилдаж байна. Баруун талдаа хөмрөх гээд аасангүй. Ховд аймгийн Жандамс мөрөд улсын эчин Жодонбатын цог баяр давж аймгийн эчин ширнэн өвдөг широдлоо. Улсын эчин дашин даванд аймгийн эчин мөнгө тогтохтой өжөзөн барилдаж байна. Алдар спортын хороо Монгорын компани бүх улсын эчин дашин. Талд нь улсын эчин дэлгэр сайхан аймгийн эчин баярын жаргалтай оноолтаарсан барьсуулаасалдаад явна. Улсын эчин даш аймгийн эчин мөнгө тогтох хоёрын барилдаан зүүн талаар нь дөрвөн зулгоо барьцаад авлаа. Асар өргөө компани аймгийн эчин мөнгө тогтох лигсний баруун гар тал барилалтай барилдаж байна. Улсын эчин Болдбаатарын Бачиргалын даванд аймгийн эчин ганц заяатай оноолтаарсан барьсуулаасалсаар л явна. Улсын эчин даш аймгийн эчин мөнгө тогтох хоёрын барилдаан зүүн талаар нь дөрвөн зулгоо барьцаад авсан барьцтай барилдаан үргэлжилсээр байна. Төв аймгийн баян дэлгэрсэн мөрөд улсын эчин Жолонбаатарын Батчулуун аймгийн эчин даш тон дуурныг давлаа. Дондоо аймгийн Эрдэнэ далайсан мөрөд алдар спортын хороо Монгорын компани бүх улсын эчин Эрдэнэ Батын даш аймгийн эчин мөнгө тогтохоор нэг давлаа. Сэлэн аймгийн сансан мөрөд таван хаан бөхийн дэвжээний аймгийн эчин Баатар болдосоо нэг давлаа. Аймгийн эчин Баатар болдос Дорнод аймгийн Эрдэнэ улсын эчин цогцолдорч давлаа.
Улсын эчин гандулга аймгийн эчин Батхыг хоёрын барилдаа элэг үлснээр барьсан дөрвчтэй гандулганы чи ингэж угаад нэг суугаад хонгод очих үедээ улсын эчин болдог Батрын Бачиргал завхан аймгийн эдэр сумын бүх аймгийн эчин ганц ята өчүүсэн барилдаж хоёр бүх талбай голж байна. Өврөн аймгийн бүрдсэн барилдаг Монгол улсын эчин Өврөн аймгийн улсын барилдаг улсын эчин Лутын Басрагын даваанд аймгийн эчин оригоо отоо нь ултаарсан барьсуулсан даа дээ байна. Улсын эчин догт хоёр аймгийн эчин Инксар улаас аялс барьсан сонгож өрөлт гарваллаа. За шигшиж өргөлөө догт хоёр эчин өргөсөн. Сааргаж баран хөвдгөр авираад авч байна. Говьлт аймгийн Жаргалонсон Мариат хэлийн зэргийн дэг 243 дугаар ангийн бүх улсын эчин шовтой хүүгийн догт хоёр давж аймгийн эчин Инксар уул хөвдөг широодлоо. Улсын эчин Амразия аймгийн эчин Баасан жив хоёрын барилдаан байна. Баасан жив эгмрүүн толгоогоор мөргөө бариад авсан барьцны өдөө хил давуу талтай болж. За гэхдээ Амразия начин бол өөрөө аралтай авиртай начинда. За ингэж жоод уцаагаад баруун талдаа нэг зайлж хаж ус магадгүй юм Баасан жив бас. За шуудгийнхаа барьцыг алдсан барьцадарлаа. За бөхийн барилдааны нэг энэ даванд улсын эчин Жимэдэрчийн барилдаан сая дэлгэсэн дороод өнгөрсөн отоо учраа өгтөг өрсөн аймгийн эчин зогцсон бүртээ онолтаарсан. Улсын эчин амар сайхны барилдаан элэг үсэнжигний барилцтай барилдаан үргэлжилсээр явна. Улсын эчин алт хоёрын барилдаан баруун талаар онцлоод элэг үсний барилсан дөрчээ. За боён сөрөн өхий идлээ Амразия улсын эчин Баасан дөрчийг мордлоо. Дахин дарагшан суулгачж байна. Завхан аймгийн их улсын Мариат Сэвсэг 110 дугаар анги эдэр интернэшнл компани улсын начин чимэд бандан давлаа. Улсын эчин анарын барилдаан зүүн талаар дөрвөлтөн зулгоо барилцаад давлаа. Гарын нургуулсан барьсан урдуур өндөрчгүйдгсэн аймгийн эчин намчив. За дөрвөлдүүлсэн байна. Гойдлаа. За нэлээд хэвдүүлэл алдлаа да аймгийн эчин намчив улсын эчин анарыг. Улсын эчин Жимэдэрч аймгийн эчин зогцсон бро 90 барилдаан барьцуулаасалдаа явна. Улсын эчин амар сайхны барилдаан аймгийн эчин мөн кредиттэй онолтаарсан. Улсын эчин алт хоёрын барилдаан мөн элэг үсний барьсан дөрсөндөө за дахимдсанда түрээ төгөөсөн дөрвөлдүүлсэн. Улсын эчин Жимэдэрч аймгийн эчин зогцсон бро 90 барилдаан. За одоо харин суугатаа дахимдч хаж магадгүй барьсан дөрсөндөө Жимэдэрч начин. Улсын эчин анараа Өврөн аймгийн Улсын сумын бүх аймгийн эчин ламжив хоёрын барилдаан барьцадраад эргээд элэг үсний барьсан барилдаа үргэлжлэхээр боллоо. Улсын эчин Шинбаатар бөхийн барилдааны нэгэн даваанд аймгийн эчин цогтгөрөлтэй онолтаарс хоёр бүхийн барилдаан барьцуулаасалдаа явна. Улсын эчин Жимэдэрч аймгийн эчин зогцсон бро хоёрын барилдаа элэг үсний барьцтай барилдаан үргэлжилсээр байна.
За шуудагдсан барьсан тойруулны шахалтад туудсан дань шуудагны барьсан хатад туудсан улсын чин анар. Өврөнгамгийн улсын цэцмэн бүх аймгийн чин ламжи хоёрын барилдаа илүүсний барилцтай барилдаан үргэлжилсээр явна. Аймгийн урцарсан намын далайн даманд аймгийн чин бүр өдөртөө нолтаарсан барилдааны даваа. За талд нь улсын чин жагнаадрын ганцраг аймгийн чин очвот хоёрын барилдаан үргэлжилж байгаа. За шинэ баатар гарын талд дамжиж 10 награад ирэн цай гэлгүй төрж тайрууд өвдөглүүллээ. Харангаамгийн батсан гэлсэн мэрэ талдрын спорт яроо бөхөлөх дэвжээний улсын чин шинэ баатар аймгийн чин цогт гэрлэр нэг давлаа. Ардчилсан нам байгуулагчны 27 жилийн өдрөөсөн улс аймгийн алдар цолтой өчтөхийн барилдааны нэгийн даваа үргэлжилж байна. Улсын чин хөгжирэнгэртэй аймгийн чин галбадрахын гандулгон алтаарсан барьцуулаасалдаа явна. За талд нь улсын чин батчиргал аймгийн чин ганц ятаа өжсөн барилдаж байгаа. Хурцарсан намын далайн хөвсгөл аймгийн цагаан галтсмын бүх аймгийн чин буян догтхийн бүр өдөржтөө алтаарсан хоёр бүхэн барилдаа элэг үсэн жигний барьсан дүрлээ. Аймгийн урсарсан мөнгөн баатрын даванд аймгийн чин мөнгөрдөн төнөл таарсан барилдаасалдаа явна. Улсын чин чимэдэрж дорнод аймгийн бүх аймгийн чин зогтсон бүр хоёрын барилдаан барьсан дэрэгүү явна. Чимэдэрж хоёр чудаавас унгаж үзээгээд дутуудсан. Хурцарсан мөнгөн баатар аймгийн чин мөнгөрдөн хоёрын барилдаан шүү сонирхолтой барилдаан болондоо заа сугатаад мордлоо. Тавлаа. Зүүн хөлдөн суугаад дутуунгуудаа шууд өгсрүүлж харцагдаж барьж яваад мордчихж байна. Арангаамгийн хайрхансан мөрөд аймгийн нэмхнэ чин аймгийн чин оюун баатрын мөнгөрдөн хурцарсан мөнгөн баатраар нэг давлаа. Улсын чин хөгжирэнгэр аймгийн чин гандулга хоёрын барилдаан барьцуулаасалдаа явна. Хурцарсан бэмбочрын даванд аймгийн чин жамбал дөржтөө нолтаарсан барьсан дэрэгүү явна. Аймгийн урсарсан эрдэнэ хойн даванд аймгийн чин бэлгүүдэд тонолтаарсан барьцуулаасалдаа явна. Улсын чин жимэдэрж аймгийн чин зогцсон бүр хоёрын барилдаан элэг үсний барьсан дүрлээ. За аймгийн урсарсангуудтай дандаа л аймгийн нэмэх начин гудулноо таарч барилдаж байна. Сая урсарсан мөнгөн баатрыг аймгийн чин мөнгөрд нөвдөшрөөд улсан. Улсын чин амрцын аймгийн чин мөнгөрөд хоёрын барилдаан жус нэлээд удааширч байна. Хоёулаан болгоон дэвжэн дээр бэлтгэл сургуультай ээж барилдаг хоёр бөхийн улсын чин алт хоёрын барилдаан сэнжигний барьсан дүрсэн. Төв аймгийн заамарсан Мариата дүнжин гарав дэвжээний аймгийн арцаг одсрон аймгийн арсан Баатарчаар нэг давлаа. За Говьолт аймгийн Эрдэнэс мөрөд хандайшир дэвжээний аймгийн арцаг бом баяр давлаа. Аймгийн урсарсан Сүхбаатар давж байна.
Улсын эчин ганцраг аймгийн эч очвот хоёрын барилдаан барьцаадарлаа. Улсын эчин анарын даваанд аймгийн эчин ламжавтай үжүзэн барилдаж ховрон аймгийн өлсөйсмэ бүх аймгийн эчин ламжавтай. Аймгийн расан сэрийн даваанд аймгийн ярсаг ариун буянтай онолтоороос хоёрын барилдаан барьцуулаасалдаа дэвнэ. Аймгийн урсарс эрдэнэ хойн даваанд аймгийн эчин бэлгүүдтэй үжүзэн барилдаж байна. Ардчилсан нам байгуулагдсны 27 жилийн өдрөөлсөн улс аймгийн алдарсуултай өжид 224 бөхийн барилдааны нэгийн даваа үргэлжилсээр байна. За өнөөдрийн барилдаан бас мэдээ шагналын сан өндөртэй барилдаан. Гарын нургуулсан барьсан сарын талдаанд агуулж мөшгөө давлаа. Сокватр аймгийн онгонс Мариатад Заамархан компани ингүүдэл компани бүх аймгийн урсарсан номын далай давж аймгийн эчин пүр өдөрж явдаг широодлоо. Улсын эчин анар баруун талдан сугатаа бариад авсандаа сугантаас ижлээ. Дунд аймгийн эрдэнэ далайс Мариат бүх улсын эчин алтан уйг давлаа. Өврөн аймгийн үжирсэн Мариат улсын эчин чимэд дөрж давж аймгийн эчин цогцсон бүрөвдөг широодлоо. Улсын эчин Болдбаатарын Бачаргалын даваанд аймгийн эчин ганц яатай үжүзэн барилдаж хоёр бүхэн барилдаа элэг үсний барьсан дүрлээ. Аймгийн расан сэрэг аймгийн ярцаг ариун буян хоёрын барилдаан барьцуулаасалсаар дэвэн хорсорсон эрдэнэ хүйн даваанд аймгийн эчин мөнгө чиргалын бэлгүүдтэй онолтоорсон үжүзэн барилдаж байна. За аймгийн расан баяр хүүгийн барилдаан сэнжигний барьсан дүрчээ. Дорнод аймгийн дашвал барсан Мариат улсын эчин доржийн анар даваа тогтоорлоо. Хорхон аймгийн баян өндөрсөн Мариат бөхөнчлөө барилдааны олон улсын хэмжээний мастер аймгийн ярцаг Батсул аймгийн урсарсан ариун бэлгээр нэг давлаа. Сокватр аймгийн мөнгө хаанс Мариат хэдийн цэргийн техник 146 дугаар ангийн их модон компани бүх улсын эчин Бачаргал давж аймгийн эчин ганц явдаг широодлоо. За ганц зэрэг эчин аймгийн эчин очвот хоёрын барилдаан ганц зэрэг баруун талдаа хутгалаа давлаа. Архан аймгийн болгонс Мариат бөхөнчлөө барилдааны олон улсын хэмжээний мастер сүм төргөө компани оюутиса группийн бүх улсын эчин ганц зэрэг давж аймгийн эчин очвот авдаг широодлоо. Улсын эчин амар сайхан аймгийн эчин мөнхрээд хоёрын барилдаан элэг үсний барилдаан барилдаан үргэлжилсээр явна. За улсын эчин дэлгэр сайхны барилдаан байна. Аймгийн эчин баяр жаргалтай барилдаж байгаа гарын нургуулсан барьсан сурдуураа хөндөржгүүлэх гээд дуудсан. Аймгийн расан баяр хүүгийн барилдаан элэг үсний барьсан дүржтэй. Өврөн аймгийн зүүн баян улаанс Мариат депот компани бүх аймгийн ярцаг сэдэн содномд авч аймгийн ярц хурцарсан нийжил төрөн өвдөг широодлоо. Аймгийн ярцаг сэдэн содномын хувьд өнгөрсөн жил Дорногов аймгийн баяр наадамд 6 давсан аралтай бас оримог дайчин барилдаантай бөхөө. Аймгийн урсарсан ганнын бүхэн барилдааны нэгийн даваанд аймгийн эчин мөнгөр төнтэй онолтоорсон баруун талаараа зулгоод элэг үсний барьсан дүрлээ. Улсын эчин амар сайхан аймгийн эчин мөнгөрээд хоёрын барилдаан бас нэлээд удаа ширж өгч байна. Аймгийн раслангууд бол аймгийн харцгуудтай онолтоорч байна. Болгоны Бат эрдэнэ расан аймгийн ярцаг баян мөнгөтэй онолтоорсон барилд гарч эхэллээ. Овс аймгийн малчинсан Мариат эрдэнэ нэрмикс компани бүх аймгийн урсарсан гандулгын барилдаан элэг үсний барьсан дүрчээ.
Олон жил сайн барилдаж байгаа бөхтөө дахимтлаа бүдүүн гоёрон дахимдад дутуудсан харцагдаа бариад авлаа. Сол сайхан барилдаантай бөхтөө хурцтай чин зоримог барилдаантай баруун талдаа барилдаж мушиглаа. Овс аймгийн малчинсан мэрэд Эрдэнэ Ирмекс компани бөхийн овс нургалын бөх аймгийн урсарсан оюуны ган тулга. Аалсын чин дэлгэр сайхан аймгийн чин баяр жиргал оюуны барилдаан баруун талаар онцолгоод шуудагны барьсан дүрлээ. Ган тулга баруун талдаа сугдаж мушгаад дуудсан. Хорсарсан бэм бочир бөхийн барилдааны нэг индаванд аймгийн чин жамбалдорч тавьж үзэн барилдаж байгаа. Аймгийн расан гархан аймгийн хотонсон мэрэд аймгийн арцаг төвшин жиргал оюуны барилдаан барьсан дөрэгүү жубна. Олсын чин дэлгэр сайхан овд аймгийн редок аймгийн чин баяр жиргал оюуны барилдаан зүүн талаар онцолгоо барьцаад авлаа. Хорсарсан ган тулга ингэж жугаад нэг баруун талдаа хайвэрчих үедээ сүрхий даацтай амирдаг. Дан чавирдаг давхар чавирдаг мэхүүдийг бас даамга хийдэг. Аймгийн расан аймгийн арцаг төвшин жиргал оюуны барилдаан барьсан дөрэгүү жубна хорсарсан бэм бочир аймгийн чин жамбалдорч тавьж үзэн барилдаж байгаа. Бэм бочирсан зангар зүг зангар шуудагтай барилдаж байна. Батэрд нарсан зүүн талдаа суугдаа бариад авсан зайлиад нэг мушигчих үедээ зүүн талдаа суугдаа бариад авсан барай зэрэн дээр бисал их тесэрч барилддаг бөхтөө хавирх гээд байна. Хавирх гээд буцаагаад мушигчихж ус магадгүй баруун зүүн талдаа. Хоёр дахмаар давхар хамттай яриад мөхийн гүцээлээ. Хэлэг усны барьцнаас хамаатай ирчихж байна. Овс аймгийн малчинсан мэрэд бүхийн овс нургал цагдаагийн ерөнхий газрын хамгаалтын нэгдүгээр газар Эрдэнэ Ирмекс компани аймгийн урсарсан оюуны ган тулгад авлаа. Баруун талд хавираа төрсөн давлаа. Булган аймгийн 3 болгосон мэрэд зэвсэг 40-ний тэг 65 дугаар анги хишиг өрмөн индустриал компани бүх аймгийн Расан Бат Эрдэнэ давж аймгийн арцаг баян мөнгө широодлоо. Баруун талдаа хавирах мэхийг усмлийн даамга хийдэг. Сугдсан барьсан зайлаа басгаан сайтай бас сайн барилдаж гарсан даа. Булганы Бат Эрдэнэ Арслан өнгөрсөн жил улсын баярын наадмаар 4 давж 5 даванд төвшрөөдсөн. Улсын чин өгчрөнгөр аймгийн чин гандулга хоёрын барилдаан шуудагдсан барьсан дүрлээ. Сайн аймгийн Расан балдэр жамцын тайван өврөн аймгийн яриад их Монголын өвчтөн мөхийн дэвжээний аймгийн арцаг зэндэ юушийн батчиргалтай онол таарсан. Тодорхой барьсан дөрэгүү юм. Аймгийн урсаар Эрдэнэ баруун талдаа даваа улаа бариад авсан толгой суган доогорн зөрүүлж уйдчих гээд байх шиг байсан сая барьцаадрлаа одоо зүүн золгооны барьсан жилжлээ. Дорн аймгийн Редок аймгийн Расан Батуйг баян онгор аймгийн бүх аймгийн арцаг дэлгэр сайхантай онолт харсан. За дэлгэр сайхан баруун талд хонгодоо тгөөсөн гой хонгодлоо одоо. Батуйг хавирсан өдөөнийг хонгорон шүүрч аваад тэржигтэн дайрчихлаа. Баян онгор аймгийн Редик богд дэвжээнүг аймгийн арцаг дэлгэр сайхан Дорнод аймгийн Расан Батуйгаар нэг давлаа. Хөмөрлөө гарын нургалсан барьсан сөмөрсөнд аймгийн санга суйллаа. За дэржигтэн дөрж таараад авлаа. Ханга өндөр суусан тэн дээр дагуулж хөмөрчих гээд байсан тэгээд унлаа. Ховд аймгийн Боёнц Мариато хэлийн зэргийн техник 130 дугаар анги зорчигт тээврийн нэгтгэл компани бүх аймгийн Расан оргихийн ханга давж аймгийн арцаг төвшин жиргал өвдөг широодлоо. За завхны Ганбаатар Расан аймгийн арцаг Өсөх Баатартай онолтоор Расан барилдахаар орж эхэллээ.
Говьлт аймгийн цээлс мөрөд хандаа ширдэ бичээний бүх аймгийн урд сарсан дамбын дангад аймгийн эчин мөнгөчлуунаар нэгдэвлаа. Овс аймгийн өндөр ангаас мөрөд Монгол улсын гавьяа тамирчин улсын зан гамбалдын хөө аймгийн урд сарсан ган нэм аймгийн эчин төгс чиргалаар аймгийн эчин мөнгө хэрднэр нэгдэвлаа. Урд сарсан эрдэнэ хүүгийн барилдааны баруун талаар онцлогоо барьцаад авсан энэ верцнаас бол давуулж уйдах мэхийг бас хилээл даамга ийдэг бөхтөө. Шигшиж өргөлөө. Давууллаа. Говьлт аймгийн богдсмын угуул надах дүүргийн харьяа дөх аймгийн урд сарсан цаг удрахын Бямбочор аймгийн эчин Жамбалдор жорныг давлаа. Ардчилсан нам байгуулагчны 27 жилийн өдрөөлсөн улс аймгийн алдар султай өч түүхийн барилдааны нэгэн даваа үргэлжилж байна. Энэ барилдааны тохиолдуулан бас 20 дугаар зууны Мандай Монгол бүх дэлхийн 100 жилийн бөхийн од баяр дурсагдах далай дайын дархан аврах орлоогийн баян мөнгө аврагын өөрийн бүтээсэн одоо содрог мэхийн овчуулган нэртэй 3 бот намын бас нээлтийн ажиллагаа бас тусгай хөтөлбөрийн дагуу явагдсан өнөөдөр Монгол бүхийн өргөнд 20 дугаар зууны Мандай Монгол бүх дэлхийн 100 жилийн бөхийн од даяар дурсагдах талай дайын дархан аврах орлоогийн баян мөнгө аврагд өөрөө хүрэлцэн ирсэн байгаа. Аялцах барьсанаас баруун өдгөрөнд дотор навир шахадтаа давж байна. Өвсгөл аймгийн галцсан Мариат хэлийн зэрэгэндэг 253 дугаар анги шижиргөө булган банав холсын эчин өгчрэнгэр аймгийн эчин ган тулгаар нэг давлаа. Аймгийн урд сарсан эрдэнэ хүү аймгийн эчин бэлгүүтэй хоёрын барилдаан бас нэлээд удаа ширч байгаа хоёр бүх хотод зүүн талаар онцлогоо давхар шүүдгний барьсан төрлөө. Аймгийн расан сэрик зүүн талдаа нааж итлээ давлаа. Баянгөлг аймгийн улаан гулсан бариад фэйсбүүкт бүргэд дэвчээнийх аймгийн расан барилд маратын сэрик аймгийн ярцаг ариун баянгаар нэг давлаа. Аймгийн расан батамгар бөхийн барилдааны нэгэн даваанд аймгийн ярсаг чин толготой онол таарсан баруун талаар онцлогоо шүүдгний барьсан төрлөө. Ховд аймгийн болгонс Мариат хэлийн зэрэгэндэг 252 дугаар ангийн бүх аймгийн расан дөрөв сөрөнгийн батамгар шүүдгний барьсан төржтэй салхи бэрта 2 гарын бэр сайтай ийм бөхөө. Аймгийн расан тайван аймгийн ярсаг бачиргал 2 барилдаан барьсан асалдаа явна. Аймгийн расан Атбаатар Төв аймгийн Угтаа зайдамс Мариат бүх аймгийн расан аймгийн ярцаг өсөх үертэй онол таарсан үжүүзэн барилдаж байгаа. Аймгийн расан ганжадын даванд аймгийн ярцаг Батралтай онол таарсан марцуулаасалдаа явна. Ганжад расмас төрүүчин аймаг зэргийн зултай өгчүүдийн барилдаанд тусах сайн барилдсан. Аймгийн расан баяр хүүгийн барилдаан сэнжигний барилдтай барилдаан үргэлжилсээр явсан Сүхбаатар аймгийн онгонс Мариат улсын ярцаг оцсрынгийн хүү аялц барьсан шигшиж өргөсөн татаад мордлоо давлаа.
Баянгар аймгийн Баян бодогсон арай сэвсгчний 339 дугаар анги 90 гүрэн компани бүх аймгийн хурлцаас Эрдэнэхүү давж аймгийн эчин бэлгүүтэй явдаг ширэдлээ. аймгийн орсон баярын аймгийн арцаг Наранбаатар 2-ын барилдааны Сэнжигний университет барилдааны үргэлжилсээр юм. За баярын орсон бол өөрөө зүүн талдаа давхар тохох хутгах техникүүдийг бас мэдэн голж ийдэг бөхөө. аймгийн орсон Батны бөхийн барилдааны 1-ийн даваанд авто стандарт компани бүх аймгийн арцаг бүр хүрэгчаагийн жаргал сайхан тоонол таарсан 2 бүх барьцлаасалдаа дэвнэ. Баттавшин гэрсэн энэ даваанд аймгийн арцаг Батсүхтэй онол таарсан 2 бүхийн барилдааны үлсний барьсан дөрвөлээ Баттавшин бол өөрөө зүүн талтай юм бөхөө. Ардчилсан нам байгуулагчны 27 жилийн өмнө баяр сурвалжсан Улс аймгийн алдар султавчид 224 бүхийн барилдааны 1-ийн даваа үргэлжилсээр байна. Сайн аймгийн арслан Дархан Батын барилдаан байна аймгийн арцаг лав өгчөртөө онол таарсан барьцлаасалдаа дэвнэ. Өврөнг аймгийн хар орон смарет хилийн зэргийн техник 164 дугаар ангийн бүх аймгийн арцаг Бэгзийн лав өгчөр ягаан зодог сэнгэр шуудагт тавирад Чуан аймгийн зан гончиг сүрэнгийн төрсөндөө Ана талдан аймгийн арсан Шарвнын боо төв аймгийн жаргалан сумын бөхөө аймгийн харцаг Бат сайхантай онол таарсан 2 барьцлаасалдаа дэвнэ. Баттар жарсан суугдаж барьж бодтуудлаа. Өврөнг аймгийн Баян голс мөрөд аймгийн арсан Баттар зүүн талаараа зулгаа барьцаа давлаа. Төв аймгийн Угтаан сайдамс Мариат World Gold компани бүх аймгийн арцаг ус 2 аймгийн арсан Хатбаатараар нэг давлаа. Аврагд сургуультаар улсын эчин IT хүүгийн удирдлагын дор бэлтгэл сургуультаа хийж барьдаг бүх аймгийн арцаг ус 2. аймгийн арсан Барангийн Утганбаатарын даваанд аймгийн арцаг өвшин толготой онол таарсан 2 бүхийн барилдааны барьсан дөрэгүү дэвнэ. Утганбаатар жарсан жусал зүүн талтай ил цагаан 900 ташаагаан давж байгаа төлөө өгч гол барьдаг өгтөө. Ховд аймгийн Манханс Мариат бүтэн бүрмэл компани бүх аймгийн арсан Монкот аймгийн арцаг цэнд өчрөөр нэг давлаа. Баруун талдаа наач хавираад бүхэн гүйцээлээ. Өврөнг аймгийн хар орон смаред аймгийн арцаг Наранбаатар давж Сүхбаатар аймгийн арсан баяр хөөдөг ширэдлээ. Аймгийн зам Бонт хорлын дөрсөндөө аймгийн арцаг Наранбаатар гэж одоо сайн барилдаж байгаа. Бүх давлаа. аймгийн арсан оргил бол бүхэн барилдааны 1-ийн даваанд аймгийн арцаг Ганбаттай онол таарсан барьцлаасалдаа дэвнэ. Бүхийн барилдааны 1-ийн давааны үргэлжлэлд аймгийн арсан гут аймгийн харцгууд онол таарч барилдаж байгаа. аймгийн арсан Утганбаатар аймгийн арсан өвшин 7-2-ийн барилдааны Сэнжигний барьсан дөрсөн. аймгийн арсан Ганжад аймгийн арсан Баттар 2-ийн барилдааны үлсний барьцтай барилдааны үргэлжилсээр юм. Дорнд аймгийн арсан Монкот Сүхбаатар аймгийн баруун урдсмын бүх аймгийн арсан Батам дөржт онол таарсан. Баруун талд нь дахимтлаа тутуудсан аймгийн арсан Ганжад
За бөхийн аймгийн цэцэн улсын Мариата хэлийн зэрэгэнтэйг 277 дугаар анги чатред компани аймгийн арцаг Шагдар сүрэнгийн чин тулга даваа төгтөөрлөө. аймгийн арцаг даваа дарж барилд элиг үсний барьсан дүрлээ баян аймгийн бүх аймгийн арсан Батамагдантай барилдаж байгаа. За аймгийн арсан оригол бол аймгийн арцаг Гамбат 2-ын барилдаа барьцуулаасалдаа левэн. За даваа дарж элиг үсний барьсан Батамагдан арсангийн бараг улдан суугаад дуудсан Батамагдан зүүн талдан суугадаа бариад авлаа. Баян аймгийн баян говс марид хилийн зэрэгэнтэйг 275 дугаар ангийн бүх аймгийн арсан Бат 2-ын Батамагдан Дорон аймгийн арсан Монкватас Сүхбаатар аймгийн баран урдсан бүх аймгийн арцаг Батамдар 2-ын барилдаа зүүн талаар зулгаа барьцаад авсан Дорондын Монкватарсан гарын талд чхаж магадгүй барьсан дүржтэй. Монкватарсан бол биеэр жижиг тун их барилдаанч одох тусмаа бас их чангарч барилдадаг юм барилдааны онцлогтой бөхөө. Аранг аймгийн арсан Монкөрдөн Сэлэнг аймгийн Мандалс Марет Батбалаас компани аймгийн арцаг инг чиргалтай нь олтаарсан барьцуулаасалдаа левэн. Сэнгэр зүдэг сэнгэр шуудагтай барилдаж байгаа аймгийн арцаг инг чиргал. Дотор тоогдох гээд аймгийн арсан Батны аймгийн арцаг бүр өргөчгийн жаргал сайхан 2-ын барилдаан зүүн талаар зулгаа барьцаад авсан. Батны баларсан бол өөрөө зүүн талтай өөрийнхөө үндсэн барьсан дул хүржтэй. Зүүн талдаан зайлын босгох нь хутгах мэхүүдийг ус мэлэн наамгаа идэг. За Монкватарсан тойруулаад амжаад алсын шуудагны барьсан дүрлээ. Сүхбаатар аймгийн баран урдсан бүх аймгийн арцаг Батамдорчтой нэгийн даван төжүүлсэн барилдаж байгаа. За өргөлөө давлаа. Дорнод аймгийн цагаан уулс Марит зэвсэгчний 327 дугаар анги баян компани аймгийн арсан баруужийн Монкватавч аймгийн харцаг Батамдорж өвдөг широтлоо. Говьлт аймгийн Жандаманс Марит хантай ширбөхийн дэвчээ. Эдийн зэрэгэндэг 253 дугаар анги электриком компани бүх аймгийн арсан балганы хишиг Баатар давж аймгийн арцаг ганцоо өвдөг широтлоо. аймгийн арсан эрхээ болон бүгийн барилдааны нэгийн даванд аймгийн арцаг хүрэл сүгтэй нь олтаарсан үжүүсэн барилдаж байгаа. За өврөн аймгийн арсан Баттарчийн барилдаан зүүн талаар золгоо барьцаад авсан гар ачих хад өгшиг байх юм. аймгийн арцаг атиата үжүүсэн барилдаж байгаа. Батны марсан ингэж жоод зүүн талдаа хутгачих үедээ Аранг аймгийн тариадсан Мариата автостандарт компани бүх аймгийн арцаг бүр бүрэгчээгийн жаргал сайхантай өчүүзэн барилдаж байгаа зүүн талаар зулгаа барьцаад авсан. Батны марсан бол өөрөө зүүн талтай тон их унаа холтой барилдаанч өгтөө. Зүүн талдаа ингэж жоод хутгачих жус магадгүй. За зүүн талдаа хутгаа дарагшаа суулгачихлаа. Өмнөг аймгийн хөрмөнс Марит 5-7% компани бүх аймгийн арсан шоудрын дархан бат аймгийн арцаг лав өчрөөр давлаа. За инг чиргал бас хөлдөнд явж байгаа сая сунчих шиг байх юм. Аранг аймгийн шаадсан Мариата алдрын дэвэр спортын орооны бүх аймгийн арсан Монкөрдөн аймгийн арцаг инг чиргалаар давлаа. Эрдэнэ тулганы цахилгаан дамжуулах сүлжээ компани бүх аймгийн арсан Монкөрдөн аймгийн арсан Баттарж аймгийн арцаг ати 2-ын барилдаан барьсан дөрэгүү жобно. аймгийн арсан эрхээ болон даван довсноор галын бүх аймгийн арцаг намааны хүрс хөтэ хөжүүсэн барилдаж байна. аймгийн арсан Мустафын даванд аймгийн арцаг инг сайхан тоонолтаарчаа говьлт аймгийн Цэс Мариата гандай ширдэвчээний аймгийн арцаг Батсхийн инг сайхан аймгийн арсан Мустаф 2-ын барилдаан барьцаадарлаа.
аймгийн ерөөс Отгонбаатар аймгийн ерөөс өвшин толгой 2-ын барилдаан барьсадарлаа. Аймгийн ерөөс Эркэ болон аймгийн ерөөс Хөрөс 2-ын барилдаан бол гарсан цагаас хойш барьсан дөрсөнгүйтэй. Өврөнг аймгийн ерөөс Баттар Жовд аймгийн бүх аймгийн ерөөс Атиата барьдаж байгаа. Төрөө гарч ирсэн даруй удааныг зүүн талд 2 удаа гарч чадаад туудсан. За зөвхөн жорлоо одоо пүрүүгээр дэсэн дотоордан авираа дургшин гудтлаа давлаа. Баасан дээр цааны хийдэг хийж шиг банд дотоордан авираа дургшин гудтаа давлаа. Савхан аймгийн баян дэс мэрэд алдрын нэмэр спорт яраа Монход аштын зам компани аймгийн ярсан хэрхүүгийн пүрүүгээр аймгийн ярцаг эрдэнэ уяраар давлаа. Аранг аймгийн тэрэц мэрэд хөхөлөгтэй бичээ. Автостандарт компани бүх аймгийн ярцаг пүрүүгчаагийн жаргал сайхан аймгийн ярсан Батны марныг давлаа. аймгийн ерөөсөн ганжата аймгийн ярцаг Баттар 2-ын барилдаан элэг үсний барилдаан барилдаан үргэлжилсээр явна. За энэ Аранга аймгийн ерөөсөн Баяр хүүгийн барилдаан Овд аймгийн Булган сумын бүх аймгийн ярцаг Баттар гэрлийн анх чаргалтай онолт арчаа. аймгийн ерөөсөн Сүрэнжи бүхэн барилдаан 2-ын даваанд аймгийн зам Бэмбөдөрчтэй онолт арсан барьцууласалдаа явна. Хилийн цэргийн техник 129 дугаарыг төмөр төргөө компани аймгийн зам Бэмбөдөрч цэнгэр зүдэг цэнгэр шуудагтай барилдаж байгаа. Сүрэнжи барсан болоороо сэнжигний барсанс хонгодох михийг бас мэдэн даамга идэг зүүн суган сэж хонгодох михийг аймгийн ерөөсөн Мустаф аймгийн ярцаг инх сайхан 2-ын барилдаан элэг үсний барьсан дөрчээ. Инх сайхны өдөөс бүхийн удамтай говьлтай аймгийн Цэлс Мариат 1992 оны ардын эвсгэлийн 71 жилийн өгөр улсын нэгэн мөнгө чиргалаар тав давсан Монгол улсын нэгэн Баатар Начингийн удмын бүх сэдв байдрын Баатар Начингийн аймгийн ерөөсөн ганжад аймгийн ярцаг Баттар 2-ын барилдаан за хөмөр удаасангүй говьлтай аймгийн Халиун ус Мариат алдар спортын орооно хан тайшир дэвчээний аймгийн ерөөсөн Баарангийн Отгонбаатар аймгийн ярцаг төвшин тулгаар нэг давлаа. ганжадарсан баруун талдаа сугдаа бариад авчтай. Зүүн гар шуудагны барьсан дурсан Баттарлын баруун гар барьцгүй яванда дархан уул аймгийн Мэндбэр спортын газрын бүх аймгийн ярцаг Баттарлыг баруун талдаа мөшгө тонгороод гингүүцээлээ. Төв аймгийн Сүмбэрс Мариат сэвсэгчний тэг 11-р анги дүнжин гарав дэвчээний аймгийн гарсан галсан учрын ганжад. Үүсэн байгуулагчдын 27 жилийн ой зориулсан хүч бүхэн барилдааны ТV-ээс их хорон даяар шууд дамжуулан хүргэж байгаа. За өнөөдрийн барилдаан дундуур за баян мөнх хаварга одоо номынхоо нээлтийг хийхээр бас бүхэн өргөний хоймор тухлан саадсан байна. Тэгэхээр Монгол бүхийн барилдааны ов мөхийн чуулган судраа одоо 3 бот номыг бол одоо хэвлүүлээд за одоо бүх торхойтой нийт Монголынхаа ард түмний оюуны бүтээл болгоо ингэж гаргаж ирсэн танд бас баяр хүргье. Өнөөдөр номынхоо нээлтийг хийх гэж байна. Таны сэтгэлийг сонсъё. За би бол нэг ном мөхийн тухай ном бичнэ гэдэг олон жил болж байна. Тэр бол залхуураад хийхгүй тэгээ хаяа яваад байсан биш. Тэр миний бичих гэсэн ном бол асар их одоо цар хүрээтэй. Судалгааны их одоо цаг хугацаа шаардсан ийм тэгээ би мөхийнхаа Монгол бүхэд энэ одоо мөх гэдэг юм үүснээс хойш одоо ямар хөдөлгөөний өгт ашиглагч байгаа гэдэг баг 1000 гаруй жилийн судалгаа. Тэгээд номоо одоо ингээд зураг хөргийн авахуул нь мөхийн зураг авахуул гэдэг чинь одоо маш төвөгтэй ажил. Тэр нэг 10 мөхийн зураг авахд маргааш нь угаагаад үзэхэд бол нэг 2 мөхөл тэнцсэн 8 7 8 нь одоо тэнцэхгүй болсон. Тийм учраас ингэж ясаар 40 гаруй жил одоо зарцууллаа. Тэгээ яг нэг Монгол бүхийн 725 мэгтэй өдөрт ашиглуулах 102 мэгтэй. За нэг ийм ном. За нэг 6600 гаруй тайлбартай нэг түм орчим одоо бичвэртэй. Ийм ном. Тэгээд ном мэхээс гадна одоо мэхийг аваад бүх детальны одоо бүр хөдөлгөөн болгоны заагаад бичээд анхааруулад. За түүнээс гадна ном дотор бол бас сурган өмжүүлэх ажил бол явж бичиж. Миний одоо 36 сургаал байна. 36 сургаалын 24 сургаал бол одоо 24 сургаал. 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 24 сургаал бол одоо 24 сургаал.
Тэгээ одоо би шавнартаа номын шавнартаа 36 сурагч энийг оншиж уршаа. Тэгээ тэрийг одоо жилд 2 удаа 6 сард 1 удаа оншиж байгаа. Тэгээ би энэ одоо сургаалууд биелүүлж явна уу гэдгээ өөрөө хэмж үзэж байгаа. Тэгвэл та нарт алдаад утгагүй амьдралдаа тэгшнүүрийн сайхан амьдрах болно гэж. 40 жил гэдэг бол хүний амьдралын тэн хагасаас бараг илүү хугацаа. Энэ нэг хугацааг одоо ийм бүтээлд одоо зориулж ийм одоо өргөн хэмжээний одоо ном судар бас өмнө нь гарч исэн гэж бол би ерөн сонсож байгаагүй юм байна. Цаашдаа ч ер нь бараг гарахгүй байх гэж бодож байна. Тийм энэ бол ерөн гарах төвхтэй. Ер нь одоо яг мөхийн тухайн ном бол одоо Монгол өхний мөхийн тухайн ном бол энэ номд одоо хамаарлгүйгээр гарч чадахгүй шавхагдсан одоо тий. Тэгээд энэ бол 20 30 жил 50 жил 100 жил 100 жил хүн ерс садандаа одоо уламжлан ашиглах ном. Энэ бол үнэхээр одоо ер нь одоо генсийн номонд бичигдэх тийм одоо хэмжээний тийм одоо олон судалгаатай мэхүүдтэй тийм ном. Түүнээс гадна нийгмийн номын нэг онцлог бол дэлхийн одоогоор бидэнд мэдгэж байгаа нэр хүнтэй 7 бөх байна. 3 бөхийн чөлөөт барилдааны жуудаа сонгомд 3 олимпик өдөрт байна. Суума барилдаа Монгол үндэсний барилдааны үндэсний 2 улсын барилда. Тэгээд сонирхчдын суума самбо барилдааны олон улсын хэмжээний. Энэ 7 бөхөөс алдар гавья гаргасан дэлхийн бөхийн одуудын сэтгэлдлийг одоо энд авч тавьсан. Я дэлхийн олимпийн 3 даавар Александр Медведев, олимпийн 3 даавар Сайтиев, Айк, Джон Петерсон, Кут. За ингээд одоо Японы Хироши хавар. Тэгээ мэрэгжлийн одоо сумагийн өнхийн нарийн мэдсийн дарга Накаяма, Их Японы авар. За тэгээ Монгол улсын дархан аваргууд нэвтрүүлэгч засууд ингээд одоо бүхтэй холбоотой олон жил сайн ажилласан ийм улсуудын бүх сэтгэл нэхийн тухай та юу ярих вэ? Тэр бол тэр одоо 40 гэдэн хүний сэтгэл бол миний одоо шавнырыг бол их юм бодогдуулнаа. Энэ бүх барилдахын тулд мих сурах хэрэгтэй юм байна. Бөхийн барилдаан гэдэг шиг мих юм байна. Гэсэн ийм зөв ойлголтыг авч михийн үн цэнийг өндөр болгож байгаа. Түүнээс хад Монгол улсын 22 аварга хийдэг михийн одоо даваа зурагтай танилцуулахтай. Дахиад олимпийн аварга, дэлхийн аварга, хос медальт, олимпийн медальт бүх зүйлүүдийн зургийн таваа. Ингээд за түүнээс гадна шинж тухааны бүтээлүүд байна. Өөрөөр хэлбэл нэгдүгээр номдаар бол Монгол өхний түүхэн өгч 22 одоо нүүр тийм бүтээл. Хоёрдугаар номдоор Монгол өхний одоо хувцс гэргэлийн түүхэн өгч. Гуравдугаар номдоор Монгол өх одоо төрхтэй газар зүүн нэрдээд нарны тусгал ногоомаасын хөримтлэл. Ойд хэрийн бист одоо тавьж байгаа. Ер нь бидний судалгаагаар бол энэ дэлхийд даяар Монгол төдийгүй дэлхийд даяар ойд хэрийн бистээс төрж байгаа. Тэнд бол одоо маш их ургамал жимсний найрлага тэрийг өгдөө тавьсан. Биологийн ухааны хүрээлэнгээс гаргасан мэдээг аваад тавиад харьцуулаад бичсэн байна. Тэгээ михийн тухай бичсэн. Мик гэж юу? Тэгээ дүгнэлттэй одоо ингэ тавьсан. Дуу одоо бөхийн тухай дуу бүтээсэн. Бас хэдийн шүлэг тавьсан. Шавнараа бас ухааруулахын төлөө зөвхөн барилдахаас гадна ухаантай ямар спортоор өөрөө явж байгаа юм, ямар түүхтэй юм, ямар гаралтай юм, одоо ямар замыг туулсан юм, цаашдаа ирээдүйн юу байгаа бүгдийг ойлгож мэдж байгаа. Тэгээд би 36 сургаалдаа бол одоо сонир юм бичсэн л да. Тэр бол одоо хүн ер нь одоо уншаад бөхгүй ч гэсэн зэрэг хүнчиг уншчихад өөрийн хинж ухтуул хэрэг ардын сургууль хүмүүс тухайн л да. Миний амьдралаар төсчихсөн юм ч байгаа тэр. За ингээд одоо энэ ном гаргалаа та. Баяртай байна. Тэгэлгүй яг хоо. Дэлхийн бүхэн 100 жилийн од 20 дугаар зууны манлай бүх Монгол улсын даяар дурсагдаг далай дайн дархан авраг гэдэг энэ одоо байж болох бүх нэр хүнд дээд цол хэрэгм танд хадгалагддаг. Тэгээд энэ бүх зүйлээ та энэ одоо оюуны бүтээлдээ одоо нэвч шингээжээ гэж. А таны энэ бүтээлийг авч өөрийнхөө амьдралд одоо хэрэг болгосон, өөртөө тусгасан тэр хүмүүн таны шав боллоо гэж бодож болно гэж та хэлжсэн. Тэгж бол би бол одоо энэ номыг гаргаснараа би Монголын бөхийн одоо ирээдүйн одоо бүгдийн гэдэн 100% багш байна. Би тийм ер нь одоо би өөрөө бүгд нь мессеж өгч чадахгүй. Би одоо тодорхой жилийн дараа байх ч байхгүй ч юм уу. Тийм учраас энэ ном бол мөнгөд багшлаа.
Би бол Монголын бөхчүүдийн мөнхийн багшмаад гэж би бодож байгаа шүү дээ. Үүний зөв буруу мэдэхгүй. За. За тэгээд танд амжилт хүсье. За баярлалаа. Бодохгүй сайхан болох За байна. баярлалаа. За энд би өнөөдрийн энэ номон дунд бас олон номын мэрэгдийн үг авшиг шингэсэн байгаа. Тэгээд Гасамгай бас энэ номонд өөрийнхөө өргөлийг одоо өргөж оруулсан байгаа. Тэгээд таны сэтгэлийг бас энэ сонсъё гэж бодсон юм. Баярын хаврын цолыг дуудвал нэвтрүүлэг дуусчих болно. Тэгэхээр тэр цагийг эзэлсэн их авраг бол 20 дугаар зуун, 21 дугаар зуун, 200-д ард түмнээ баярлуулсан, ард түмэн Монголынхаа алдрыг дэлхийд дурсгасан ийм хүн цэцэгтэй ногоон дэвчээнд барилдахаа болсон боловч гэгээтэй оюун ухааны талбарт ямар их хүч үзэж байгаа юм бэ гэдгийг би их багтаж Монгол хүн цөөхө атлаа олноос дутдаггүй юм байна. Муу атлаа сайнаас дорддаггүй юм байна гэдэгт тэгсэн. Яагаад вэ гэхээр одоо Япон гүрний тэр сайхан бөхчүүд 82 мэгтэй өсөлгааж болдгоо өмдрөө гараа хийж болдгоо. Тэгэхэд ухаандаа тэрнээс 9 дахин их мэг энүүнийг зүгээр уран сайхны зохиол биш худлаа гэхнээ дандаа зурагчуулаад энэ зураг бол зүгээр зураачийн зурсан зураг биш. Гарцаагүй дэлхийн дэвжээний авгайг соёл болсон гэрэл зургаар батлсан байгаа. Тэгээд тэр үгээр өгүүлэхийн утга бүрхэг байгааг дүрсээр нь тодцоод дүрсэнд ойлгомжгүй байгааг нь их хэлээрэн тав тодорхойлоод өгсөн учраас энэ бол өөрийнхөө утамд төдийгүй өөрийнхөө Монгол улсад төдийгүй дэлхийд ирэх Монгол үндэстэнд тэр байтугай дэвжээнд хүчээр үздэг хүн төрлөختөнд монголчуудаас өргөж байгаа оюун ухааны шилдэг үдэл гэж бодож байна. Энэ номыг бичснээрээ нөхөр Баярын бол одоо эрдэмтэн их багштан төдийгүй салбартаа бол академичийн центр болчихээ. Түүний ном нь бүх гэдэг эрдмийн нэвтрхий төлөвчөг. Бүхэн ширээн дээрээ биш бүр гартаа багаж ном болгон уншиж байх юм бол дэлхийн дэвжээнд Монгол бүх хүний хүүд өвдөг шороотохгүй байхын эд шидийг агуулжээ. Ийм учраас энэ өнөөдрийн наадмын үеэр оюун ухааны их том наадам болж бүгэн би баяртай байна. За танд их баярлалаа. За тэгэхээр үзэгч та бүхэн өргөжлүүлэн хүчтүхэхэн барилдааны хүлээн авч үзээрэй. За тун удахгүй Баярын хаврын маань номын нээлт бас яг энэ сайхан Монгол бүхий хөргөөнийхөө хоймор одоо болно. Үүнийг бас бид бүхэн бүхэн барилдаан дондор одоо шууд амжуулан та бүхэндээ үзүүлнэ. Давд бүхэн дэвжээний бүх аймгийн арцсан сэвэн бүрийн адиа даваа. Бүхэн барилдааны нэг энэ даваанд Давд аймгийн мөссөн Мариата Ховд бүхэн дэвжээний бүх аймгийн арцсан сэвэн бүрийн адиа Өвөрхөн аймгийн арсан Баттар чорныг даваа тогтоорлоо. Ауган баярсан зүүн талдааны зайлж хавраад тууцсан. Төв аймгийн баян жиндмс мөрөд аймгийн арсан ууган баяр Өвөрхөн аймгийн баян өндөрс мөрөд аймгийн зан Бат сайхан тааналтаарс хоёр бүхэн барилдаалыг үсэнжигний барьсан дүрлээ. Аймгийн арсан ууган даваанд аймгийн зан Оргил Баатар тааналтаарс хоёр бүхэн барилдаалыг үсний барьсан дүрлээ. Хоёулаан 5 ханд бичэндэр улсын ярилцаг өсгөр эдийн өдрөлгөнд бэлтгэл сургуультай хийж барилдадаг хоёр бөхөө. Аймгийн арсан Бүрнэгийн Баярын аймгийн зан эрдэнэ сайхан сугцмарсан сонтор суйллаа. За хөмрүүлчих үйтэй Баярын чусал эвгүү дашаатай бөхшүүтэй. Хоёр талдаа дагуулдаг зүүн талаараа дагуулаа задагных нар урам мэдэрс тавраад авсан зайлаадны давхар чиж магадгүй боллоо. За зайлаа давхарцсан тавлаа.
Ховд аймгийн мөнх хайрхан смэрэд хасбаян тэрэд компани аймгийн росын бүрнэгийн баян мөнх тавч аймгийн зан эрдэн сайхан өвдөгчрөө отлоо мэдсээр угаалачуулаад аймгийн зан эрдэн сайхан аймгийн росын сарун сайхан бөхийн барилдааны нэгийн даваанд аймгийн зан амбасалмаатай онолтаарс хоёр бүхийн барилдаан барьсан дөрэгүү жобно аймгийн росын бэрекэн даваанд аймгийн зан бямсрынтэй үжүүлсэн барилдаж байгаа баян аймгийн баацгаан смэрэд аймгийн зан бямсрын ягаан зөдөг зөнгөр шуудагтай барилдаж байна хоёулаа ерөнхийдөө бас биеийн хийц галбираарч төсөрхөө юм хоёр бүх барилдаж байгаа нэгийн давааны төгсгөл дээр аймгийн заанууд хоорондоо онолтаарсан байна аймгийн зан эрдэнэ хоёр аймгийн зан цэсрэн хоёрын барилдаан элэг үзэнжигний барьсан дүрлээ хоёулаа бас аймгийн зан салтаа сүүлийн хэдэн жил барилдаж байгаа бөхчүүдтэй аймгийн росын бэрек аймгийн арцаг бямсрын аймгийн зан бямсрын хоёрын барилдаан элэг үзэнжигний барьсан дүрсэн наа талд нь ууганд ваарсан аймгийн зан оргил баатартай үжүүлсэн барилдаж байгаа агарын нургалсан барьсан төрлөөд аймгийн рос ууганд ваа аймгийн зам өнкөрөөд бүхэн барилдааны нэгийн даваанд аймгийн росын ядам сөрөнтэй үжүүлсэн барилдаж байгаа хоёр бүхэн барилдаан элэг үзэнжигний барьсан төрлөө Булган аймгийн ангалсан мөрөд Булган хаан дэвчээнийх аймгийн зам өнкөрөөдвэ хар бүдгний болттой дэлгэцний баруун гартал байрлалтай барилдаж байна ядам сөрөн ирсэнтэй саа шуудагсан мэрсэн дүрсэндээ хос хоёр арслангийн барилдаан байна зүүн талаар онцлогоо гур шуудагны барьсан дүрлээ Говьлтай аймгийн эрдэнэ смэрэд хандаа шир дэвчээнийх аймгийн росын авирмэтийн хос хоёр цэнхэр зөдөг зөнгөр шуудагтай 7 оны болттой барилдаж байгаа аймгийн зан даваа сарантай зүүн талаар онцлогоо барилдаад авчээ аймгийн росын ууганд аймгийн зан мөнх аймгийн зан оргил баатар хоёрын барилдаан элэг үзэнжигний барьсан дүрсэн ууганд ваарсан бол өөрөө зүүн талтай бөхтөө аймгийн зан эрдэнэ хоёр аймгийн зан цэсрэнээр баруун талаар онцлогоод давхар шуудагны барьсан дүрлээ за цэсрэнэн шуудагсан барьсан шахагдаж ус магадгүй даваа ачирсан багийн барилдаан сая ороод ирлээ зүүн талдаа суугатаа бариад авсан баруун хавирлаа буцааж баруун талдаа мошиглаад туудлаа аймгийн ярсах зориг баатартай барилж байгаа аймгийн росын саруу сайхан аймгийн зан амсалма хоёрын барилдаан элэг үзэнжигний барилдтай өргөжлсээр өн баян өлгийн аймгийн зангилсан мөрөд өлгийн хүчтэн бүхийн дэвчээ СС Монголын компани Монгол Power компани бөх аймгийн росын бэрекэ даваад өгтөөрлөө аймгийн росын бэрекэ аймгийн зан бямсрын гэр давсан заан мордоо дайрсан да Овс аймгийн дэс мөрөд бүхийн овс нургал надад дүүргийн автоваацын бөх аймгийн зан лангажмын цэсрэн аймгийн зан эрдэнэ хоёроор нэг давлаа хос хоёрослон зүүн талдаа нэг бусгаад туудлаа даваасран давхар шуудагны ирсэн бэрдэж татлаад туудлаа давхар шуудагны ирсэн дөржтэй Говьлтай аймгийн бигэрс мөрөд хандаа шир дэвчээ электриком компани аймгийн росын алтан шагааныг давжээ аймгийн росын эрхэмжээр гол аймгийн зан элбгийн баасан дор хоёрын барилдаан за зүүн талдаа бусгаад шуудагны барьцтай байсан тулдаан дээр нь тогтож үлдлээ аймгийн зан даваасран хос хоёрослон бол зүүн талдаа гоёл бусгасан сая Өвөрхөн аймгийн бүрдүүлсэн Мариат их Монголын өвчтөн бүхийн дэвчээ Апо компани аймгийн зан даваасран аймгийн росын хос хоёроор нэг давлаа аймгийн росын ядам сөрөн аймгийн зан мөнхөрөөд хоёрын барилдаан барьцаадарлаа аймгийн росын ууганд аймгийн зан оргил баатар хоёрын барилдаан удаашарч хаилцах барьсыг сонгож өрөлдөх гэж байгаа бололтой Булган аймгийн сайхан смэрэд олон түмнэн дүүгүр хэмээн алдарсан улсын чинь мэгмэржмийн Болдбаатар начин хөлийн цэсээр ажиллаж байна аймгийн росын саруу сайхан аймгийн зан амсалма хоёрын барилдаан зүүн талаар онцлогоод элэг үсний барьцтай барилдаан өргөжлөсөөр өн аймгийн росын эрхэмжээр гол Завхан аймгийн баян дэс мөрөд аймгийн росын элбгийн хөө аймгийн зам баасан дор хоёрын барилдаан элэг үзэнжигний барьсан дөрчээ сэнгэр зүдэг сэнгэр шуудагтай барилдаж байгаа хилчим энэ спорт орооны аймгийн зан элбгийн баасан дорч
Архим жиргаларсангийн 100 гарч жоохон барьсан утаа ажибад байна. Улаан задаг удаан шуудагтай барилдаж байна. Төв аймгийн алтан бодогсон мэрэг дарж капитал компани өөх. Аймгийн арсан бүр өдрөжин архим жиргал. Талбайд барилдаж байгаа дөрвөн голсон 8 бөхийн барилдаанаар Ардчилсан нам байгуулагчны 27 жилийн он баяр зориулсан өдөрт барилдааны нэгийн даваа өндөрлөн Огонд варсан гарын гадуур нууруула бариад авсан мэрцтэй аймгийн зан Оргилбаатар 2-1 дэвчэн дээр 1 багшийн өдрөлгөнд дөрвөлтгөн сургуультай ээж барилдадаг 2-доо. За 5 хаан дэвчэний дасгалжуулагч шүгшэр Монгол улсын ярцаг өвдөн дөржийн өсгөр ээж ажилдаг. бөхийн барилдааны 2-ын даваанд улсын аврагт аймгийн аймгийн ерөөсөө Огонд аймгийн зан Оргилбаатар 2-ын барилдаан баруун талаар онцлог шуудагдсан барьсан дөрж барилдахаар боллоо. Аймгийн ерөөсөн эрхэм жиргал зүүн талаар онцлог барилдаад авсан барилдтай барилдаа өргөжилж байна. Сэнгэр зодог сэнгэр шуудагтай барилдаж байгаа завхан аймгийн баян дэс мэрэт аймгийн ерөөсөн элбэгийн хөө аймгийн зам баасан дөржөө. Баасан дөржийн хувьд аймгийн ачин султай хэдэн жил аймгийн харцаг султай бас зүйлийн 4-5 жил шууд бас барилдсан улсын баярын наадамд хэд хэдэн удаа бас 3 удаа биш 4-ийн даваанд одоо олон сайн бөгчүүтэй таарч сөвдөж ороод байсан. Зүүн талдаа хавирлаа Огонд варслан. Зүүн талдаа давуулж үрж явах гээд өгшиг байна аймгийн зан Оргилбаатартай үжүүлсэн барилдаж байгаа. Аймгийн ерөөсөн эрхэм жиргал аймгийн зан баасан дэр 2-ын барилдаан барьцаадарлаа. Аймгийн ерөөсөн Огонд аймгийн зан Оргилбаатар нар одоо зүүн талаар онцлогож барилдахаар боллоо. Огонд варсан бол өөрөө зүүн талтай бөхтөө. Зүүн талдаа давуулж гойд хутгах мэхүүдийг ус мэдэн даамга хийдэг. За нэг дэвжин дээр барилдадаг учраас одоо бэлтгэл сургуульд хийдэг учраас би юуны хаан барилдааныг сайн мэдж байгаа бах. Аймгийн ерөөсөн сарын сайхан аймгийн зан Амбасалма 2-ын барилдаан баруун талаар онцлогоо шуудагдсан барьсан дүрлээ. Дундгой аймгийн говь ухтаас мөрөдөх аймгийн ерөөсөн амгалангийн сарын сайхан 2009 онд ард эвсгэлийн 88 жилийн өгөр Дундгой аймгийн баярын наадамд дөрүүлсэн бөхөө. За зүүн хавираад мушгсанда Оргилбаатар. Амбасалма шуудагдсан барьсан дүрээ төгөөлөө. Авхар шуудагны барилдатай барилдаа өргөжилж байгаа. Аймгийн ерөөсөн эрхэм жиргал аймгийн зам баасан дор 2-ын барилдаан зүүн талаар онцлогоо шуудагны барьсан дүрлээ. Сарын сайхан ерөөсөн аймгийн зан Амбасалма 2-ын барилдаан ч зүүн талаар онцлогосон шуудагны барьцтай барилдаа өргөжилж байгаа. Эрхэм жиргал төрүүнээс хойш илэрн гар аврагалсан барьсан сурдуурааны хөндөрч гүйлгээд мэгт туудаад байгаа. Иламгад хэрэнхий газрын хилчмийн нэмэр спорт ёроны аймгийн зам баасан дорч
Савхан аймгийн баярын наадамд үзүүлж аймгийн цаанслыг өртсөн бөхөө. Хоогонд варсан 100 талааран золгоо барилцаад авсандаа. Шуудагдсан марсны төрөө төнгөтөн дагуулж 100 толд амшгаад дуудлаа аймгийн зан амсалмаа. За